Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Бүгдээрээ өнөөдөр Ц авиа үсгийн тухай үзнэ. Зургийг сайтар ажиглаарай. Зурагт юу юу байна вэ? Хоёр урц байна. Урц. Урц гэж хэлэхэд төгсгөлд нь ямар авиа үсэг сонсогдож байна вэ? Урц. Ц. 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 Маш сайн. Ц авиа үсэг сонсогдож байна. Багшийгаа дагаад хэлээрэй. Армал жижиг ц үсэг, армал том ц үсэг, бичмэл жижиг ц үсэг, бичмэл том ц үсэг. Сайн хараад бичээрэй. Бичмэл жижиг ц үсгээ бичицгээе. Орхигцтой богино шулуун, орхигцтой богино шулуун, жижиг когцоо төгсгөлтэй богино шулуун ярлага. Нийлүүлээд бичихээр бичмэл жижиг ц үсэг маань бүтнэ. Том ц үсгийг бичицгээе. Дэгээ эхлэлтэй орхигцтой урт шулуун, орхигцтой урт шулуун зурлага, жижиг когцоо төгсгөлтэй богино шулуун зурлага. Нийлүүлээд бичихээр бичмэл том ц үсэг маань бүтнэ. Сайн ажиглаад зөв бичээрэй хүүхдүүд ээ. Цэвэр сайхан бичээрэй. Хамтдаа уншицгаая. Ца, цэ, ци, цо, цу, цүү, цөв. Холбож уншаарай. Ц, цэг, ца, сан, ца, га, ца, сан, ц. Холбоо үгүүдийг уншаарай. Эхийг уншаад дүрэм үгүүдийг аль нь болохоор